Үндсэн хуулийн танхимаас жамын орлогын цугаат гэх шинийг олбё. За эндэд ганцаараа сууж байгаа учраас би ингээ маск авлаа. За улсын хурлын гишүүдийнхээ өглөөний мэндийг хүргье. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ улсын хурлын гишүүн Дээд тогтох сүрэн Хэн Имбаатар, Цэ Мөнх Өргөл, Ёо Баатар Билэг, СПМ цогт дээлэмдэ жанцсан энэ амар зэя Жэ Батсандан Дээ Гамболд нар 2020 оны 4 сарын 22-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын засаг захиргааны нутгийн нийтлэлийн удирдлагын тухай хуулийн шинжсэн найрамдлын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн үзэл баримтлалыг хилц хэсэх асуудлыг Улсын хурл 2020 оны 4 сарын 30-ны өдрийн нэгдсэн уралдаанаараа хилцсэн шийдвэрлэж төслүүдийг анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын банк оронд шилжүүлсэн билээ. Улсын хурлын дарганы 2020 оны 7 сарын 3-ны өдрийн 3 тоот цахирмжаар Улсын хурлын гишүүн Жэ Скватраар ахлуулан Улсын хурлын гишүүн Ис Амар Сайхан, Жэ Батчаргал, Жэ Батсүр, Гэ Гамболд, Бэ Инхвэр, Тэ Инхтвш нарын бүрэлдэхүүнтэйгээр төслийг чуулганы нэгдсэн болон Банк орооны уралдааны хилцүүлэгт бэлтгэх үр өгөх ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх мэдээллээр хангах чиглэлээр холбогдох мэрэгжлийн хүмүүсийг татан оролцуулж ажилласаа. Төрийн байгуулалтын банк ороо 2020 оны 8 сарын 19-ны өдрийн уралдаанаараа дээр хууль тогтоолын төслийн анхны хилцүүлгийг хийж, ажлын хэсгийн дэмжсэн 56 зарчмын зөрүүтэй болон найруулгын 4 багц саналын томьёолыг нэг үрчлэн хэлэлцсэн Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу Банк ороо хуулийн төслийг зөвлөөрөөр хилцэж, ажлын хэсгийн дэмжсэн зарчмын зөрүүтэй болон найруулгын багц саналын томьёолоор санал хураалт явуулж, олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хилцүүлэг явуулсан талаарх банк орооны санал дүгэлтийг хилцүүлэхээр чуулганы нэгдсэн уралдаанд оруулсан. Монгол Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу Банк ороо хуулийн төслийг зөвлөөрөөр хилцэж, ажлын хэсгийн дэмжсэн зарчмын зөрүүтэй болон найруулгын багц саналын томьёолоор санал хураалт явууллаа. Улсын хурлах ардсан намын бүлэг үг асуудлаар 2020 оны 8 сарын 21-ний өдөр ажлын 5 өдрийн, 2020 оны 8 сарын 28-ний өдөр ажлын 3 өдрийн завсарлагыг тус тус чуулганы нэгдсэн уралдаанаас авсан бөгөөд Улсын хурлын 2020 оны 10 сарын 22-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үеэр 2020 оны 10 сарын 15-ны өдөр аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөчдийн урлын сонгуул явагдсантай холбогдуулан зарим зарчмын зөрүүтэй саналыг иргэн харах, сайжруулах нөхцөл үүссэн гэж үзэн төслийн анхны хэлцүүлгийг дахин явуулах шаардлагатай гэж уралдаанд оролцсон гишүүдийн олонх үтсэн тул хуулийн төслийг байнгын оронд буцаасаа. Төрийн байгуулалтын байнгын ороо 2020 оны 12 сарын 2-ны өдрийн уралдаанаар дээр хууль тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг дахин хийсэн бөгөөд Төслийг чуулганы нэгдсэн болон банкны орооны уралдааны хилцүүлэгт бэлтгэх үр өгөх ажлын хэсэг чуулганы нэгдсэн уралдаанд оруулахаар 2020 оны 8 сарын 19-ний өдөр бэлдсэн төрийн байгуулалтын банк орооны дэмжсэн 53, банк орооны дэмжээгүй 6, найруулгын 1 багц санал болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн банк орооны дэмжсэн 6, найруулгын 1 саналаас зайлшгүй сайжруулах шаардлагатай болон мөсөн нөхцөл байдлыг харгалзан 22 зарчмын зөрүүтэй 1 багц найруулгын санал болон хамт өргөн мэдүүлсэн тогтоолын төслийн талаарх 1 зарчмын зөрүүтэй саналыг гүйцээн боловсруулж байнгын орооны хуралдаанд оруулсан бөгөөд байнгын орооны хуралдаанд ажлын хэсэг дахин бэлдсэн 24 зарчмын зөрүүтэй саналаар санал хураалт явуулж бусад саналыг 2020 оны 8 сарын 19-ний өдрийн байнгын орооны хуралдаанд дэмжсэн томьёолоор чуулганы нэгдсэн хуралдаанд оруулах талаар гормийн санал гаргасныг Банкны орооны уралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж саналын томьёолыг нэг үрчлэн хилэлцсэн санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хилцүүлэг явуулсан талаарх банк орооны санал дүгэлтийг хилцүүлэхээр 2020 оны 12 сарын 4-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанд оруулсан. Улсын хурлын 2020 оны 12 сарын 4-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хуулийн төслийн анхны хилцүүлгийг дахин явуулах үед 2020 оны аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөчдийн урлын сонгуулийн дүнгээр сонгогдсон шин төлөөлөгч нарт хуулийн төслийн хилцүүлгийг хийж санал авах тухай нутгийн удирдлагын дэд хорооны санал мөн түүнчлэн зарим зүйл заалтыг Монгол Улсын өнцөлд нийцүүлэн гүйцээн боловсруулах чиглэлийг улсын хурлын дарга өгсөний дагуу төслийн анхны хилцүүлгийг дахин явуулах шаардлагатай гэж уралдаанд оролцсон гишүүдийн олонх үтсэн тул хуулийн төслийг байнгын ороонд буцаасаа. Төрийн байгуулалтын банкны ороо 2020 оны 12 сарын 9-ний өдрийн хуралдаанаараа дээр хууль тогтоолын төслүүдийн анхны хилцүүлгийг дахин хийлээ. 2020 оны 12 сарын 4-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаас өгсөн чиглэлийн дагуу ажлын хэсэг Монгол Улсын үндсэн хуулийн 58-р зүйлийн 1-р хэсэг заасан ёсоор аймаг сум нийслэл дүүрэг эрхцөө харилцаанд хуулийн этгээдийн нэг адил оролцсон. Аймаг сум нийслэл дүүрэг нь Монгол Улсын үндсэн хуулийн 6-р зүйлийн 2-р хэсэг зааснаас бусад
өмчтэй байж болно. Мөн аймаг сумын засаг даргын бүрэн ихэд засаг даргын орлогч хамгийн газрын даргаыг томилогчлоод хөцрүүлэх асуудлыг нэмэх, үеийн цэслийн нийслэлийн иргэдийн төвчтэй урлыг дүүргийн иргэдийн төвчтэй урлаа сонгож байгуулах гэснийг хасах зэрэг зарчмын зөрүүтэй санал болсруулж байнгын орооны уралдаанд оруулсан. Тус байнгын ороо зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг үрчлэн хилцэж санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйгээр бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёол болон анхны хэлцүүлэг явуулсан дараах байнгын орооны санал төгөлтийг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж төвний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоолын төслүүдийн анхны хэлцүүлгийг явуулсан дараах төрийн байгуулалтын байнгын орооны санал төгөлт болон зарчмын зөрүүтэй саналыг хилцэн шийдвэрлэж өгөхөйг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.